За, одоо бүгдээрээ skin care хийцгээе. Micellar ус байна. Toner. Суурь тос. Өглөө сэрээд юм ярих ямар хэцүү юм бэ? За, одоо мейкап хийнэ. Би нэг мейкап хийж чадахгүй л дээ. Primer тай нарны тос түрхье. Энэ шинээр авсан нарны тос primer тай. Цаараа аймар царайлаг авсан. За, энэ яг л нүүрэнд таардаг гэж Ануна хэлсэн. Oh no. За, миний аймар үнэтэй авсан cushion. Миний ч нүүр намайг будна гэж юу юм аах вэ? Вау, толь нь би бүр аймар хөөрхөн харагдаж байна. Камер дээр хөөрхөн харагдахгүй юм. Бүр царайгаа өөрийнхөө алгаа хийчихлээ. Би ч бараг будаад байгаа юм. За, highlighter жоохон ингэ тавьж үзье. За, би өчигдөр ийм шинээр пудр авсан. Энийгээ туршиж үзье. Яаж хэрэглэдэг бол ингэ тийм. Бүр ингээд ингээд ах. Окей, ямар хөөрхөн харагдаж байна би. Эсвэл би өөрөө л тэгж бодож байгаа. Та нар ч гэсэн тэгж бодож байна уу? Контур монтур зүгээр хай. Сурмаасаа будлаа. Oh no. Аймар тонго харагдаж байна. За, окей. At least I try to do my makeup today. За, одоо би үсээ янзлаа. Би өчигдөр үсэндээ яг баригч түрхээд унтсан. Би тэт гал харагдаад юм шүү. Үсгүй болохоор тэнэг харагдсан юм биш. Би ийм хэв баригч хэрэглэсэн. Аавтайгаас авсан. I am so excited right now. Okay. Одоо хувцас өмсөөд тэгээд уулзацгаая. Ийм амьс өмсөх байна. Өмсөх гэж байна. Өмсөх чинь. Өмснө. Өмсмөр байна. Ваа на на. Хойлоо аймар хөөрхөн харагдаж штэ. Ингээд тэгж байгаа. За. Багшаа, сайн уу? Би YouTuber болох гэж байгаа. За, их завсарлаан болж байна. Би өндөр олоогүй мүү? Энэ хүүхэд өндөр болоод. Намаас халсан уу? Оо ёо. Ямар гал юм бэ? Бэн би 7 дугаар тойргоос 204 дугаар тойргоос нэр дэвшиж байна. За, яв, ийшээ яв. За, явцгаая. Миний камерамен намайг дагаад яваа. За, сайн байна уу? Манай анги явна. За, ийшээ таньдаг хүн байхгүй, яагаад юм бэ? За, манайхаа. Тэр хардаа манай сургуулийн мин яв. Одоо би ингэж бүр мин. Йоо, чи яг толгойлогч шиг нь харагдаж шүү дээ. Үгүй сайн уу? Манай ангийн банд юм идсэн явж байна. Ямар үлэн юм бэ? Бас мингас, ай мингас биш. Дээшгүүлдэг охтууд. Манай сургуулийн шат байна. Сайн уу, шатаа? Зэх дундаа гэсэн. Хичээлийн эхний өдөр schedule ямар байна? Аа, түүх ороод нийгэм ороод жоохон сонин байлаа. Гоё наа гоё. Юу нь гоё юм? Ангийнхантайгаа уулзаад. Онцгүй нөө. Гайгүй дажгүй. Нэг цагаа Мишельтэй хамт идэх юманд зориулсан байгаа. Тэрэндээ бол гэмшиж. Энэ бол аюу гунигтай юм. Дахиж амармаар байна. Энэ хичээл бол Амар жанжиг хүмүүс. Би шоронд одоо 9 сар яаж тэсэх юм бэ? Байж нэг гоё гоё бичлэг. За. Маш өндөр гоё. Маш өндөр хэдэн метр? Оо. Бараг тэнгэр тултлаа байна. Энийг үзсэн чи үзэж болохгүй. Гоё ээ. Гоё ээ. Уйл. Өлсөөд байна. За ингээд 12 цаг болж энэ хичээл тарсан байна. Манай ангийнхан энэ ч зураг мургаа даруулаад байж гин. Би одоо юу ч хийгээд байгаа мэдэхгүй байна. Ямар ч тач миний schedule өндөр. Чи надаас яг асуухгүй намайг голоод байгаа юм уу чи яах вэ? За манай анги хүүхдүүд шилжиж чи намайг голоод байгаа юм уу? Эхний этгээд чи намайг голоод байгаа юм уу чи? Ямар ядаргаатай юм бэ би? Яа. Бацаа бүр өстөн дайсан. Би чиний angel руу бичнэ. Дайсан устгацсан. Хайртай шүү гэж. За, уян уучлаарай. За эхний шилжиж ирсэн охин бол Гэрэл байна. Чи хэдэн сард ирсэн? 10 сар. Надаас их юм. Оо. Ёо ёо ёо. Одоо үгүй бид ирэхгүй. Өөр одоо юу ч хиймээр юм бэ? Шууд оръё. Бид намынсаа орж хичээл хичээл. Би хотлог караоке орноор гэж хэлсэн сая. За явъя babies. За шүрээ. Бялууны талаар 3 факт хэлдэг. Жоохон нэлээд. Янаг. За. Ягаа гэж. Ягаа. Яг ягаа. За чиний факт. Оо түрүүн харин хэлчихлээ миний үгийг хулгайлчлаа. Өөр юм зохио. За. Муухай. Улаан цагаан хоёрын нийлбэр. Тэгээ бас цагаан өнгөө ихээхэн их хийжээ. За Спартакны талаар 3 факт. Амтан дажгүй. Жоохон ялгаа гэхдээ хийдгээр бол аймар голдож байна. Нэг хэсэг ч дуусч чадахгүй. Тэгээ аймар гоё харагддаг. За одоо би барайч. Чийрэгтэй аймар чийрлэг аймар сэнгэнсэн амттай. Тэгээд хямдхан хамгийн хямдхан. За бид нар одоо жоохон хэцүү байдалд орчлоо. Араар орсон бол бичлэг. Харамсалтай бүр. Махсаг болчлоо. Миний махчин шүрээ. За хоёул хөрөгч сонирх. Аа чи хажууд нь зогсдоо. Аймар хөөр. За хоёулаа том болоод гэрээ эзэгтэй болохоор юу ах вэ? Оо хөшиг нээж байгаа юм шиг. Авокадо аваад. Аа. Ямар өргөн юм. Амар их багтаа юм шүү дээ. Үгүй тэр алдар их шүү дээ. Тийм шүү дээ. Үгүй яхад. Кунг фу панда шиг. За ингээд алдар ахтайгаа таарлаа өнөөдөр. Яа энэ зурагт ямар солиотой юм бэ? Надаас 5 дахин том зурагт. За чи том болоод гэртээ ямар зурагт авах вэ? Хамгийн том. Хамгийн том юм. Би ийм зурагт харсан ингээд шууд нөө Джейсон J хоёрын хийсэн шүү дээ. Бидээ. Танайх бидэтэй юу? Дээш харах. Дээр нас байгаа юм. Ямар эвгүй юм бэ? За энэ хүрээд миний утас унтарч ингээд 9 сарын 1-ний vlog маань дууссан юм аа. Тэгээд бичлэгийг маань үзсэнд баярлалаа. Баяртай.